Бид самар авчихсан үү? You've been in San Francisco was Hey, San Francisco 49ers, let's go! Isip, eh? Golden Bridge can stay Golden State. Thanks, brother. Each is if the Boros are also show. Thanks, dude. I just give up this kit олчтой шүү дээ. Oh my god. Энэ гоё шүү. Гоё клач дээ. Best caster шүү гэнэ. Thank you brother. Much respect. Дөнгөж асаалаа. Дөнгөж стрим асаалаа. Тэ. 7 цагаас тоглох хэдүүл нэг 2 цаг тоглоод. 2 hours яа? 2 цаг хэдүүлээ тоглолт. Ерөөс халаагүй шүү. Сая гадуур юу хийж байгаа ажлаа гадуур ажиллаж суулж байгаа сая л орч ирлээ. За микрофонод ороо тавиад тэ. Can you watch my video first? 1 minute is enough. Can I, what is your videos about, dude? Can I watch after this game? Can I watch after this match? Since my match is started, so you can't. Where's display capture, man? Display capture. Өнөөдөр D13 Мазала Август гурлаа тоглоно. Гэхдээ Мазала Августын тоглолтод авах гээд байгаа. Мазалагийн 9:30-аас Августын Мазалагийн 9-өөс Августын 9:30-аас. Тэгэхээр одоо би яг гахаал байна. Авах гэж бодвол. Хэн нохогэр тийч хөвтөж шít. Харах юм уу? За одох. Энэ нь. Трамп. Ой Трамп. Байна уу чи? Жаван дээр тийч яс идэж явах шиг, яс шилж явах шиг. Надаас авдаалаад яах вэ гэлтэж байгаа л та. Үсмэс яс ээг барагтаад байна. Өсөө угаагаад малгай өмссөн чинь. Өс дарагтаад. Тэр оцсон юм зөө. Биш. Зоолглоо. За би хатар бэж. Амар өтөд чинь. 3 кросс. Аач байж бодлоо шүү. Барт гээгүй юм уу? Барт байгаа. Андер онжуулж шүү. Болоо.
Апс. Зөрхтөө. GG. Хоёрын эсрэг нэг үжиж нэг газараас хамтдаа трейдж байлдаач салж нэг эсрэг нэг клач боломжоор нь олохоо өөртөө буруудаж байгаа хгүй тэр. Нэгийг алуулаад нөгөөт нь зурж алаа шүү дээ. Шорт мортор явж энэ. Эмэник. Эмэн гэрч. Бид смартаас хаач. This is Тэрсэн. Тэрсэн нулаш байгаа. бот авчнаас. Нула. Найс. Бараг батгана хүмүүс шокнд орсоо ялч юм шиг. Өөснө хойрд актив байгаа. Гоё нөө. Ойр дидэгтэй каст гэдэг даад. Дэшүү. Мит авт. Талас байхгүй. Ой, палас ч байгаа гэж хэлсэн. Чиглэж би яах юм бэ? Адах маунт уулыг жиж. Бодлогүй байх. Тэг жаа болох л үдэ цаг нь болохоор. Өгцөн бол дугуйгаа чи яас их мэрдэ. Зарим нэг нь тоолохоор раунд авах гэдэг юм өглөөдөх юм. Хүснийхэн дараа ярилтаа надах. Би бенч урцсан баа. Яа. Би бүр ногцсон шүү. Хоёр онцсон шүү. Апснэг. Палстен. За би коннект шорт ирж байгаа. Би мэдэрэг байсан. Би апортэш. Петер сэндвич. Андраас өвчлээ.
2K 2000 төгрөг үү? Тэгэл та ганцаа өгч. Let's go. Throwing smoke. Deploying flashbang. Апа. Минь дэхтэй шүү. Хоёр. Квестер гарахгүй байгаа шүү. Ramp. Throwing flashbang. Bomb has been planted. Ганцхан биш төгш. Ramp roof flash. Flashbang. За default. Fresh date 2000 гэвч тээ. За хэрэгтэй бол асууж байгаа л үгтэй. Надаа 2000 төгрөгийн боломж байгаа болохоор чамрыг явуулчих. 32 Дэмбэрл гинэ. За 2000 төгрөг байгаа. За тусалсан байх гэж надад. За тэгээд юу нэгэнд нүгэнгүүд нөгөө бити асуугаараа би зүр хэрэгтэй байгаа гэж бодоод тэр надад нэг 2K-гийн илүү боломж байгаа болохоор би өгсөн шүү дээ. За таа би таалаад. Watch out. These boys have got a bit of an arsenal and they don't mind using it. Laying down smoke. Flashbang. Throwing smoke. With the smoke. Throwing flashbang. Throwing smoke. We forgot touch. Pulse. Pulse харж. Непал. Тэрхтэл сонголт. За коннектор руу бүгдээ өч би гол руу флаш давуулаад үгүй коннектороор дайрч нэг цонхноос хоёр гарч ир балт смок дундуур. Голоо ерөөсөө хамгаалж чадахгүй юм даа. Коннектор руу ороо. За давуулсан шүү. Дээр ирж байна. Deploying flashbang. За оруулаа байлчих guys. Одоо байж одон ууч зүгээр оруулч. Би гоё өрөл дээр байна. Битүүх. Коннектор өрөө араа араач.
Нэг шижир өртөд хийж болгоё. Англиар буст. Нэг сайт унсан ninja. Ногт. Зүгээр ногтч. Нэг нь ардаас л явах шиг байна. Арга. Рамп сүүлийнх нь рамп биш. Рамп. Хамттай бэлтчихдэггүй газ. Хамттай юм чи. Оролцоод. Зойлоо энд. Тетрсэлтэй. Бомб дефолт шүү дээ. Эстон. Ди орчиж тэгээд. Тэр амдэл орчих байсан. Өмнөх хөөс нь хэдэн сабт байлаа? 16 18 сабтас. Шорт талд баа. Nice. Что болооч яах гэдэг юм бэ? Тестослоо уртаа хийж гэх гэж. Үгүй тэгэд кил хийхгүй байна үсттэй тэгэд раунд алдах гэдэг юм. Move it, son. Кил хийхгүй жолооч зүгээр шүү дээ. Throwing fire. Гол нэг гарцсан. Flashbang. Pulse smoke. Grenade out. Pulse эстэй шүү. Коннектор харахгүй шүү. Таглифт шүү. Хакан. Ладер орчвол. Ледер орцсон юм баг. Апорт нэгээс шүү. Шорт боломжтой. Аа. Хоёр смок орсон. Коннектор гэр окей. Бэгэж хтөө шараа хүрээдэр. Смоклчод бэгэж. Адрес таглаж зүгээр. Шифтлэр. Шорт нэг багш. Зачигс натхат нөхч. Чи наадас чи ритет хийчихв. Бэг алдвал ртэг гэж юу? Нэг онцлогсон дийлээ. Grenade out. Тэтэл сэнтс. Тэтэл авсан шүү. Nice. Таглуулсан байгаа. Коннектор. Коннектор шүү. Коннектор. Хойло коннектор. Коннектор. Fire. Амбом бичиж. Чакко. Чи дугуйл та. I'm defusing the bomb. Флаш. Throwing flashbang. Шорт гүрцээ. Яах вэ? Гипайш. Орж байц шүү. Let's go. Жинхэнэ дов ингэж тоглолоо юу? Smoke. Deploying flashbang. Incendiary. Throwing fire. Throwing smoke. Гол гараагүй шүү. Smoke. Тетрис. Баггүй. Flashbang. Дахиад нэг байгаа балсаа. Хоёр тэмдэлсэн. Яа тэлтрээгүй.
За 65 герц одоо ирж байгаа шүү дээ ойрхон тийшээ. 65 герц хийж байгаа шүү дээ. 65 165 Asus ээ. Гоё таа. Мэжээ тоглол. Кисэлж зэмч. Наш ой добр. Throwing flashbang. Throwing smoke. Grenade out. Grenade. Throwing a grenade. Мэдээ шүү. Тэдэрч нэг. Jungle ус. Чин шинэ нэрж байгаа. 144 165 ялгаа юу гэдэг. Үгүй жоохон бас ялгаатай байна гэсэн шүү дээ. Манай дүү автсан би тэгээд дүүгээс асуусан хэр өн гэд флаш хэлээ. Deploying flashbang. Throwing flashbang. Jungle. Оо ч юм. Комны үзүүлэлтүү анхаарлын тэмдэг сетап гэж бичих юм бол гараад ирнэ. Анхаарлын тэмдэг сетап. Out in your head. It's us or them. Incendiary out. Deploying flashbang. Grenade out. Laying down smoke. Grenade out. Нэг анд. Уусан юм яач спикинг авсан дээр. Let's give it to them, boys. Smoke. Grenade. Throwing smoke. Throwing fire. Grenade out. Throwing flashbang. Smoke. Flashbang. Чичгцэн. Андрэж жоо. Андер бас. Онцгой хоёр ас. Ирс маа. Яг мэд. Би шорт. Апер авчиж би тоолч. Тэгвэл. За тэгээд энэ маш. За гоё шүү манайхаа одоо жоо раунд авъя. Би өөр. Төрүүлж өгөхгүй жоохон амьд ижүүлгээ болчих гээд байгаа шүү дуулна. Incendiary out. Laying down smoke. Deploying flashbang. Энд ч тоглож байсан. Throwing Би smoke. эст шүү дээ. Нэс.
Таанд гоош. Дахиад нэг явж энэ. Би ба. Throwing a grenade. Би гол харж байгаа. Incendiary. Deploying decoy. Цаас авч би бүр оруулаад авчихсан. Би ч сэтгэв. Надад чи ер нь стрим харж байгаа шүү. Laying down smoke. Тэгээ нэг таадасаа. Тэний стрим дэлгэж юм уу? Throwing flash. Пас нь хөлдүүлсэн. Пас нь хөлдүүлсэн баг шүү. Joshua. Бэтик бэ. Оо би бүр алчлаа гэж утсан шүү дээ. Манай хоол идсэн тас. Энэ палс яасан яас их байна л тий. Flashbang. Throwing fire. Decoy. Throwing smoke. Short smoke. Deploying. Вектор хайр. Уу аагийнх яа. 7-оос дээр онгор. Нөөрэ бит байгаа дээр тоглож унчаад. Баахараа та дээр тоглож баахан унгууд ганцраа б унгууд уух аагийнх яасаа бүр ордоонч нэ. Гаш. Гэнг байгаа шүү те. Муухан нэг үедээ хийж байгаа шүү бас. Өөр адилхан байж чи. I'm throwing a flashbang. Би шорт Флаш. тагнаар. Short. Оо, банда. Яа, удахгүй байгаа юм байлтаа. Дампцс руу 4 сая туссан тий. We will defeat the Mercenaries. Америкас партуудаа зэгч жагаад. Синжин авчирч. Би бааш. Let's go. I'm throwing a flashbang. Grenade. Yes. Харж гинөө. Намайг бүр барьж гаж иж штэ. Throwing fire. Тэ. I'm throwing a grenade. Стрим снайпер гэдэг гоё нөө.
та connected to. High mid one. Өчигдрөөрөө миний донит орсон уу? Хаашаа Монгол чат руу явуулсан уу? Тэтэйсэн. Монгол чат руу нүү эсвэл хаашаа явуулсан? Орсон баха, тий? Би тэгээд уулна донит хийсэн хүмүүсээр нөгөө стрим хаасныхан дараа би уулна бүгдний шаар аут хийсэн шүү. Стрим дуусгаад. Хаана уу? Тэр гүч. Го. Дэлээс 30 секунд л тий. I am planting the bomb. Болоо шүү. Гэсэн чинь жоохон барзар болчих үечтэй харсаар байна. Чиг ачиж байна. Let's go. Flashback. Эй таа. We must move. Чиний хан руу орсон баха гинэ. Аагаас багтаа. Хаан руу ирсэн үү? Орсон хөө. За би одоо шалгаад хидээд яваа. Тэгээд тэгэлдэх юм. Хүндээ тэгэлдэх дуртай юм эсвэл Тэтэйг өөрөө нөө. I'm throwing a flashback. Smoke. Planting. Араа. амжилт гэ 5k оржсэн те. Баярлаа. Амжилт. Thank you very much оржсэн байна. Thanks bro. Баярлаа. Ямар тэмцээн бэ гинэ. Одоо 7-оос D13 9-өөс мазаалаа 9:30-аас август. Ингээ 3 тоглолт. Өнөөдрөө хэдвэл. Ай. Палсны. За 16 9 дээр 1600 зүйл. Let's go. Өнөөдөр эйжент оцсон чи насахлаа авч ямар муухай хөш харагдаад байна гэсэн шүү дээ. Та нар гоё харагдаад байна гэдэг. Манай үзэгчид маань намайг гоё харагдаад байна гэсэн шүү дээ гэсэн чинь. Үгүй чи бүст амар хөш харагдаад амар муухай харагдаад байна гэсэн шүү дээ. Та нар намайг худлаа яриад худлаа хөөргөдсөн юм шүү дээ. Манай guys. Бомба ханаа л нэрээ. Шорт нэрээ. Oh. One city. Нэг short. Коннектор нэг. I'm throwing smoke. Бомба от бээр явлаа. Smoke. I'm throwing a flashback. Throwing fire. Throwing fire. Андарч мөвжүүлж боломжтой. Жан капитан минь. I am planting the bomb. Юу ч юм. Мүлгч шиг боллоосоо. Акт гэсэн. Тэр гооцсон шүү. Flashback.
Одоо хэдэн сте 5 сарын 15-нд 32 хүрнэ. Айна мөн ихтэй. Орой тэгээ мазаал юм аа гэсэн. Харин гахаалan. Нүцэл хийж явж. Харин тийм. Сахал махлаа ургуулсан дам явж ч тий. Сахал махлаа ургуулсан дам явж ч. I'm throwing smoke. Grenade. Би 1000 найдаар харин тоглолтгүй юм аа. Би 1000 найдаар тоглох гээд харин тоглолт сурах гээд хичээгээд байгаа юм тийм. Тоглолт сурах гээд байгаа. Август 9 учраас T13-7-оос мазаалаа хийсэн guys. За энэ раундыг авал хожлоо. Flashback. Эст татан жангл. Цаг багт шүү мэдлгүй ороорой. Португал дэлхийн авар хожигддаг уу? Тэгээд би нөгөө лайв хийгээд нөгөө сансраас би гэрлэгөө алхдаг уу? Тийм. Уцаараа лайв хийжэдэг тийм. Сайбер хөдөлсөн шүү. За зөвхөн. I'm throwing flashback. Гүтэд. Тавч. Чагаар хэлдэг. Nice. Чисээ тэр бенч хүнийг алчаа шууд бомб тавихгүй. That's Ямар тоглолтын хурдтай өдрөө. Одоо эднүүд D13-ын шинэ бүрэлдэхүүнийг сонирхцгаа санжи те манайхаа. D13 мөн залуучууд хэр байна? Эсвэл андр орсон. Андр харахгүй нэ. Шорт дурсалж ш. Throwing smoke. Grenade. Фалтаа хоёр байна. За цаг байна бэж. Битүү нэрэ. А2 би нэг л юм. Grenade. Аа хоёр оош. Go наш ороо. Smoke. We will live long lives. Маркет ирсэн байна. Тавч. Тим алдмаар гүйсэн заа. Хажуугаар нь Game Road Rap-рууд гэл подкаст хийвэл яасан юм бэ? Харин подкаст хийл яат юм бол бодоод байна. Гэхдээ подкаст хийхэд бол подкаст хийдэг гэдэг нөгөө газар байх хэрэгтэй шүү дээ. Гоё дэж өрөөтэй, гоё орчинтой. Тийм орчин дааж байхгүй юм да. Одоо тийм орчин байвч нэр гоё рэпер найзуудыг дуудаж, юудэнт пакрап ууж моб битрийг дуудаж хагаад тэгээд ин геймруудыг дуудаж байгаа нэг подкаст юм хийж мэ гэж яваад болчлаа.
За open qualifier-ыг бол хин авчиж байгаа юм байна л да. РК гэнэ юу вэ? Мета. Болд одоо хангалттай DreamHack, StarLadder бүх Азига бадж ш. Тэгээд одоо миний ESL рүү бас дайрж орж ирээд их юм. Өөрийнхөө юм аа л тэгээд өөрийнхөө суугаал тэгээд явна үстэй. Заавал миний хийж байгаа талхан дээр миний талхыг хувааж идэх шаардлага нь. Би өөрийнх нь талх руу н орохгүй байхад миний талх руу орж ирээд их юм. Өөрийнхөө хийдэг юм, өөрийнх нь тайлбарладаг юмнуудаа хийгээд яваач штэ тэгээд. Заавал үнтэй булаацалдах гэдэг юм багт. Sony. Ял нөөт нь булаацалдахгүй л явах. За 9 7 за одоо ч тоглож амжихгүй л үү те. За жоох юм үзье дөө. Ер нь саний юмнаас нь гарна. Энд нь юугаа чиж үчтэй. Гинт нэг сагтчлаа. А дообгийн шинэ топик өчгөө. Юу цан залуусаа добоо байна. Тэгээ маш олон хүмүүс сетапын талаар асууж илээ. Тэгээд одоо өнөөдрийнхөө бичлэгээр сетапа танилцуулъя гэж шийдлээ. За харж байгаачлаа ерөнхийдөө өмнөх өрөөний танилцуулга болон сетапны танилцуулгаас маш ондоос маш их юм өөрчлөгдсөн. За эхлээд хэрэгслүүдээс эхлүүлээ танилцуулчихъя. За маусны хувьд бол Logitech G703 wireless mouse байгаа. Энийг бол нэлээд 2 жил гараа хэрэглэж байна. За энэ Xtrfy hard pad бас байгаа. Энэ бол ерөөхдөө илүү тутам байхгүй уулалт аюул дажгүй тийм байд байна. За HyperX-ийн Cloud 2 гэж хөвч байна. Энэ чихвч бол ерөөхдөө бол миний бодлоор бол хамгийн сайн чихвч гэж бодож байгаа. Keyboard-ийн хувьд бол HyperX Alloy FPS Pro Edition байгаа. Би бол ерөөхдөө энэ наамлокууд бол ашигладаг болохоор Pro Edition бол надад маш их зөгч байгаа. За мэдээж камерны хувьд бол стримээ хийн. Нэг ийм tripod болох хэрэгтэй юм байна да. Pro 1080 HD камераа. За тэгээд дэлгэцийн хувьд бол 240 Гц-ийн дэлгэц авсан байгаа. BenQ-гийн XL 2540 гээд. За процессорын хувьд бол та нар анзаарч байгаа энэ кейс нь бол өмнөх процессортой адилхан боловч доторхын хувьд бол бүх юмаа солилцсон. Нэг ч гоч юм үлдээгүй сайхан солилцсон байгаа. За үзүүлэлтийн хувьд гэвэл бүгдээр хамтдаа харцгаая. Motherboard гэвэл Z302 Gaming X гэдэг гигабайтын motherboard байгаа. Процессорын хувьд гэвэл CPU-ний хувьд гэвэл i7 8700 KF байгаа. 3.6 60 Гц 360 Гц.
За, RAM-ны хувьд гэвэл 16 GB RAM, 3200 Гц-тэй. Графикийн хувьд гэвэл RTX 2070 Super тавьсан байгаа. 8 ГБ-тай. Тэрний FPS-ний хувьд надад бол маш хангалттай байгаа. Одоо тэгээд стрим энтер хийхэд бол асуудалгүй байх гэж найдаж байгаа. За ширээ харж байгаа бүгдээрээ өмнө болохоор нэг юм бөөрийнхээ ширээтэй байсан. Тэрийгээ солиод яг ингээд дөрвөлжин IKEA-гийн ширээ авсан байгаа. Дээдлийн 2 50 гэсэн 2 IKEA-гийн 50 авсан байгаа. Ерөнхийдөө өрөөний сетапын хувьд гэвэл нэлээд цэвэрхэн асархан надад бол яг гоё бүх юмыг нөхцөлийг бүрдүүлсэн байгаа. За тэгээд одоо ийм сетаптай, ийм ширээтэй болсон. Дээрээс нь гадуур вирустай болохоор гэртээ ер нь бол бичлэгээ хийгээд, стрим хийгээд, бэлтгэлээ хийгээд одоо сарын дараа бид нэр август багаараа Ази Майнерт East Asia Qualify буюу Зүүн Азийн шалралтанд тоглоно. Одоохондоо бол Closed Qualify буюу болооч. Жоохон баахан хацаануудтай ирэлдэж чи өөрөө болооч ногоот. Хоёр танаас ерөөхдөө бэлтгэлтэй орно. Setup, компьютерийн хувьд, интернетийн хувьд бол ер нь ямар ч асуудал алга. Ер нь бол бүх юм сайхан байна. За тэгээ та бүхэн маань август бага дэмжээрэй. Добоноос ерөөхдөө бичлэг стрим бай. За дообугийн ширээн хийж болсон бол дообугийн ширээн амар гой таалагдчихна. IKEA-гийн би харин ийм ширээ авчих юм бол баг жижиг өрөөрөөгөө орчих юм шүү. Дараагийн бичлэгээр болсон. Мангар нарийнх юм шүү дээ. Шо дообороо бичнэ. Дообуу ширээд болсон бэ. Дообугийн IKEA шиг нарийнх ширээд болчих юм бол би шо жижиг өрөөрөөр орчих юм шүү. Тэгэх юм бол дөрвөлжин учраас чимээ нэг задраад байхгүй. Тэгээ жижигхэн орчиндөө нөгөө саунд пруфээ чинь тийм. Одоо нөгөө миний ширээ том болохоор нөгөө орны яжууд багталцахгүй байна л да. Жижиг өрөөрөл оруулчих ихлээр. Тэгэхээр харин хэрэг жижиг ширээд болчих юм бол би жижиг өрөөнийхөө хоёр талыг нөгөө саунд пруфны юугаар ягаал хоёр талаа хийгээд тэгээд орны хажуу жижиг ширээгээ тавил жижиг өрөөндөө суучих юм бол хаалгаа агаад зүгээр тэнцэнэ ойрлоо явчихна. Ширээ 120k болсон. 120k бол болж шүү дээ. За комментэнд нээс юм уу? Хаанаас авсан бол? Sennheiser болсон тийм. За вин гана 24 дөө мод өгнө. Намайг байн голлооных байн үздэг хүн. Okay, enjoy moderator гана. You deserve it, okay? You deserve it. За тэгээ мод болохоор ч тэгээ ажил нэмэгдэх шүү дээ, тий. Өөрөө чадлахаас илүүтэйгээр хүмүүсээрээ хянаад шатанд ирэхээ. Яштэй. 120k гэвэл болж байна, тий. 120k гэвэл болж шүү. 120k-гаар ширээ аваад санал босох гусмаар байна. Сорилч одоо 450 гэсэн шүү дээ. Одоо энэ нөгөө юу чинь DX Racer. Oh my god. Энэ ирж байгаа байхгүй, энийг авч байгаа. Юу 165 гэрч шүү дээ. Юм энэ шээ. Тэр 165 гэрч гэсэн байсан. Where's that shit? Oh. Өшнөхөр намайг буруу ойлгох юм шүү да.
Энэ ахгүй тийм. 600 төлсөн тийм. Нөхөр намайг 165 гэрч шүү дээ. Буруугаар ойлгох юм шүү. Гэтэ гайгүй хуу 165. Гэрсэн. Чин low blue light юу гэж хэлв. She can't stop texting me. I don't know how she sweating me. Live bitches can't get with me. Niggas better stop testing me. Niggas can't break bread with me. She ain't on the same shit, young till her own. Aye. Kick her to the curb, she ain't really learn, I'ma sit her home. Grams in a Ziploc bag for the time that I spent alone, and I'm just getting stoned. Got green like Piccolo, you ain't talking money, then the convo short like Krillin though. Killing songs better. Би түрүүн бас нөгөө юу үзэж байсан. За 165 гэрсэн л. За энэ зүйл юм шиг байна. Кэс нэ одоо би нэг авмаар нь. Shop. Жижиг өрөөрөг орчвол нөгөө айлыг одоо зоо өдөө тий. Одоо энэ айлыг зоос одоо жижиг өрөөрөг ороод нөгөө цаатлаг айлыг зоо өдөө. Цаатлаг айлгаа нэг ихний ээлжинд гайг واخ уу нэг жоож ялж байгаа ихний ээлжинд нэг гайг байл гэдэг. Тий. Хамтлаач ч бай. Хөөе сандлаач шүү. Гижээ сандал. Сандлаас устгах. Энэ шүү дээ. Oh my god. No R stock гэнэ. Тэг 460к. Нэг сандал 500 мянга төгрөж бас чанга шүү те. Гэтэ нэг сандал авал нэг гитахан нэг юм авчихгүй бол хоёрын оронд юм аваад нөгөө чинь ядчих бүгс ч үүдэх юм. Экслон дуу тусгарлах чинь. За тэрний өмнө нэг харааштай дүүх шүү. Баатай яалтай. Баатай гэсэн тасалцсан хитчих байгаа шүү дээ. Радтай. Хөл мөдөө дэвшлсэн. Баатрон. Stream computer games. Гейминг сандалтай гол нь чухал биш л те. Сандал гол нь зөөлхөн байх хэрэгтэй байхгүй юу? Сандал жоохон доороос бүгсэнд зөөлхөн нуруунд нэг тулдаг. Нурууны юутай тийм байх хэрэгтэй байхгүй юу? Геймингтэй гейминггүй ялгаагүй шүү дээ. Сандал зүгээр л гейминг гэж нэг зүрхийг нэрлээд байгаа болохоос түнсэл нэг зүрхтэй ялгаагүй. Но энэ бол бодоод. Энэ одоо зөөлхөн байхгүй зүгээр мод дуу шүү дээ. Мод дээр нэг жоохон хүн явцсан. Нэг фон явц өөр юм байхгүй. Нэг 50 мянга төгрөг гэжсэн ч байх.
Энийг 200-оор авчихснаар дахиж 220 мянгад нэмж байгаа нэмсэн ойрог айтайх юм авцсан дээрээ. Baby, when we were young, there was nothing to make believe. And the songs that we sang, they were written for you and me. Melodies on repeat. Аль санал энэ юм уу? That's what I hear when you're by my side. Яг үнэгэлбэл бүкснөөсөө л амар зөөлхөн баймаар байна. Сүүл одоо нөгөө модон санал дээр сусраад бүкс бүр сүүл амар жилж ш удаан сусраад. Бид тэр шейкерийн сандлыг л авмаа. Энэ нь бол болж ш бүкснөөсөө. Ганцыг 200-д өгч гиснэ. Бөөнөр нь асууж ингэж өгөхгүй гиснэ. Хэдийд ширхээр байгаа гиснэ 100 хий. Хамтаж идэж байгаа даа нэг. Эдгээр нөгөө хуучин гэрүүдэд зараад байгаа юм те. Чи нэг ах $80 гэж юм. $80 ч $2000-аар бодохлоод болж. Тэгээд хоёлаа яг хаа. Тэвшилх үү? За Мишель Акиа орох ажилттай юм байна. Авангар шинэ бүрэлдэхүүн авсан байсан мэдсэн үү манайхаа? Тийм кейс садлаа гэж шүү.
Turn my head left to right, they run like hell is raising, yeah. Locate these bandits on the run, they try to steal my style. They got no taste for us, we lean back smooth and deal a smile. Bang out my drum line till the dawn. These thieves surround, they pulling us down. Weapons firing off, but they never heard my sound, yeah. Why you up in arms? Tell me who's to blame. If we can't compromise, load your guns, don't walk away. Yeah, why don't we fight them all? Стрим дээр ганц оруулах гэж үс өглөө. Cause I can take them one by two. You got me, За, кейс болохоор let's fight them all. жоохон бас давхар жийлүүд яваад байна. This is our fight song, fight song. This is our fight song, fight song. Cause I can take them one by two. You got me, I got you. Let's fight them all. Одоо экийн ширээ хэлж байна. Нэг мөнгөтэй болохоор авна. Open from the start. I said no, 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 no. Leave you as you are. You got my heart. I said no, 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 no. Said don't bite your tongue. Open from Одоо энэ тоглолт 7-оос тоглолцтой. Тэгээ 7 шийдвүлээ хүлээжлээ. Үу, хний кейс open 2100 point. Nice. no, no, no. Юм нүржсэн ч юм амжлахгүй ш. Зарим айтм ч cool down байгаа ш. Cool down гэж байгаа 3 өдөр 2 өдөр гэдэг. Тэр cool down дуусны дараа яагараа. I've been waiting on your return. I was angry and frustrated. I didn't want our love to end. Welcome home. Tell me you missed me, so I can tell you I don't feel the same. Welcome home. Tell me you love me, so I can tell you I don't want to play this game. Ingen тэгэхээр юу лээ? Ja, det er som å spille med sånn Messi og Ronaldo og sånn. Det er virkelig de største stjernene i spillet da, og det er helt utrolig. Jag tror han är väldigt glad, hoppas jag, att han får spela med oss. Men jag tror även att vi är nästan mer glada att ha honom, för vi har spelat så pass länge, och att få in en ung kille med nya idéer, nya tankar och ett annat sätt att spela, det är jättebra för även oss som har spelat så pass länge. Slärmny оронд тэгэл Jag tror юу verkligen att vi kommer försöka få ihop våran magic som vi haft. Халсерк сурч юм да. Нордовинж сурч жоо тэ халсерк. Эдний ямар тач bootcamp-ийг ямар тач яасан Австралийн bootcamp руу орсон байлээ. Трийг мэдсэн. Нэр нэг ад явуулчих юм хаа. Sorry. Тайна бийсэн болно шүү дээ.
Астралсын шинэ bootcamp биш шүү дээ. Тэр чинь уг нь Астралсын бүр офис гэх юм уу да тийм. Шинэ bootcamp гэхээс илүүтэйгээр зүгээр өөч офис дээр л биш шүү дээ. Тийм. Тинчээр нөгөө бэлхэл мэлхийгээд Астрал нөгөө хүүхдүүдтэйгээ хоорондоо тоглож моглоод нөгөө вацаануудыг троллж болдог юм өстэй. Жинжиг талаар жоохон яриаг гэсэн стрим гуйлахаа тэр байх тоглолтын тэрнүүд. Жинжигийн тоглолтыг ерөөсөө үздэг. Жинжиг ирэхэд бол жоохон нэг сар хэрэгтэй. Сарын дараа гэхэд бол жинжи юм. За сар байтгаад 3 сарын дараа гэж жинжи болстой. Гурван сар ч илүү тий. Тэр 3 сарын хугацааны дараа гэхэд бол нэг баг шиг баг болчихно доо. Яа, гоё болчихно. Өнөөдөр Монгол багаар тоглосноо 3 баг тоглоно. DR 3 август мазаалаа гэсэн баг. Ус нах лайт нэг л та тэгээд энийг фри болсон нэг нэж тэгээд Welcome home. Welcome home. Welcome home. Тэнт юм шүү дээ. Тэгсэн бол нэг шин меню бол биш, офс бол биш. Топ нь өнөр хайцсан. Далт хийсэн. Sorry guys. Ягаад татсан юм бол? Нэвсэс жинжитэй үзэлцэх баг байгаа болов юу гэж бодож байна. Liquid чинь гэхдээ энэд бол даамш. Easy гэж бас нэг нөхдүүд доор нь гарч ирэх гээл бас хүлээгээл байгаа тий. Тэг жинжигийнх нь тэгээд скиллүүдээс нь шалтгаална дөө. Цаад чинь тэгээд өөртөө яах юм байгаа. За нэг 30 минутын дараа. За би ерөөхдөө бол нэг ойролцоогоор 6:45 гээд би стримээ унтраагаад тэнгүүтээ шууд стримээ EC гэдэг нэртэйгээр эхлүүлэн за. Монгол багийн тоглолтод 7 цагаас эхэлнэ залуусаа 7-оос эхэлнэ. Гараа юу hand sanitizer guys. Одоо DR3 мазаалал одоо DR3 ихний тоглолтоор эхэлнэ. 2 дугаар мазаалаа 3 дугаар август. Гэхдээ мазаалагын тоглолт 9 цагаас августын тоглолт 9:30-аас. Тэгэхээр энэ хооронд жоохон Үш. Тэгэхээр одоо best of 1 шүү дээ. Тэгээд одоо 7-оос тоглоод 8 гэж дуусаад 8-9 хүртэл юу гай юм. Манай DR3 ч 3 ажилттай. Power Ranger нь 1 ажил 4 ажилттай. За эднийх бүр нэлээд утаа явж байгаа юм. За team shift мазалаа ирчин бол 5-1-5-1 үзүүлэлт бол ойролцоо байгаа юм байна шүү дээ. 5 ажиж, жайлал нь 5 ажиж, 5 ажиж, 1 ажилттай байгаа юм байна. Тэгээ манай август маань 4 ажиж, 1-0 бол Broccoli чинь 5-0 болчихсон гэж байгаа юм шүү дээ. За энэ хоёр өсөлтөөнтэй юм болох маань энэ хоёр ч гэсэн өсөлтөнд. Би одоо яамаар юм дээ. Энийг явж байгаа 30 минутын дотор дуусна ч гэж байхгүй дээ. Тэгээд энийгээ дуусахгүй ийш үсчихлээр бас жоохон онцгой юм шиг. Нөгөөдөө бас яаж байгаа юм шиг. Нэг галт дуусчаад ийшээ тоглолтын дундуур нь орж морт юм аа тий. Тэгвэл нэгээ дуусгаагүй ч нөгөө баг руу орно гэдээ бол жоохон муухай онцгүй. Нөгөө багыгаа тайлбарлаж байгаа багаар disrespect хийж байгаа гэсэн үг. Нэг бол мазаалагаа тайлбарлаж дуусгачаад
Август руу орно. Нэг бол мазаалаад тайлбарлахгүй жаад август руу орно тийм. Миний бодлоор ерөөхдөө мазаалаад дуусчаад тэгээ август руу тоглолтын дундуур нь орё л гэж бодож байна даа. Манай идэг хождог гардаг шүү дээ. Би нэг костюм гэж жоон тэнэгцдэг. VC Gaming Forfeit энэ чинь VC ерөөс тоглоог маш. Нэг Clowns гэж бүрэлдэхүүн групп төр нэгээр яваад байгаа баг яагаад вэ? Юу вэ? VC Gaming юу танихгүй багууд тожигдоод байгаа юм бэ? What the fuck? Юу танихгүй гарууд тожигддог. Энэ нөгөө Clowns гэдэг баг нь бүр 5-0 ч ээ бумаа. Оо тэгээ хоцсон багууд бүгд forfeit-ээр хийсэн юм шүү дээ. Нэг зүйлтэй чадвартай хэдий дээр өчсөн гэсэн чи бүгдээрээ forfeit буюу автоматар зүгээр гоц мөргсөөр байгаа явцсан гарууд байна шүү надад. Forfeit. Зөө. Скиллэрээ биш зүгээр гоц мөргсөөр байгаа дагч юм байна л да. Энэ зүгээр VC forfeit-ээр хийсэн юм даа. Тийм л байлгүй гайхал. VC ерөөсөө тоглоог юм байна уу энэ тэмцээнд дэрч. Гэхдээ хоёр ажилттай байгаа шүү. Зүгээр хоёр хожил нь болохоор forfeit-ээр бас очсон юм байна. Энэ тэмцээнээс битүү forfeit-үүд явагдаж байгаа юм байна да. Инээд 3 forfeit гоц мөргөө тэнгуүдээ 2 хожиж явж байгаа юм шүү. Манай хэд ер нь юу гэж байгаа вэ? Нэг л forfeit хийсэн байгаа лөө. Манай хэд ч ямар үзүүлэлтэй болоо. Энийг forfeit-ээр очоод, нэг тоглоод, нэг forfeit-ээр очоод, нэг forfeit-ээр лүүс өгөөд эн чинь нөгөө CMD гэдэг нөгөө Европын давхцдаг тэмцээн тий. Тэгээ дараагийнхаа өчигдрийн тоглолтын player highlight Эрикас 1-4 гэнэ за. За манайх ч бас нэг 2 forfeit, нэг 2 хожилттой л байгаа маань. D13 яасан бол та. За D13 маань 2 тоглолт, эхний 2 тоглолт хожигдоод бүр бинэм төжигдсөн юм шүү дээ. Эхний 2 тоглолт хожигдоод тэнгуүтээ уур пас forfeit-ээр хожигдоод очоод 16-8-аар Blaze-ийг очоод тэгээ forfeit-ээр очоод за бас forfeit гэж явуулсан. Бинэм яасан. Бинэм дүүр 3 дүүр гоц мөргөж очоод 2 хожоод тэнгуүтээ чинь 2 тоглож очоод тэнгуүтээ өргөл дараалж 3 гоц мөргөж очоод тэнгуүтээ Ignis-тэй дээр сайхан тоглосон шүү дээ. За нэг иймэрхүү явсан биз дээ. Энэ юм шиг. Зүйтэй нэг иймэрхүү юм болсон юм биз. Артны FFP forfeit lose, forfeit win. FFV гэж байгаа нь forfeit win. Гоц мөргөж очсон. FFL гэдэг нь forfeit lose буюу гоц мөргөж очсон гэсэн үг. За өнөөдөр ямар тач тоглолт болчих. Маргааш шүү болж байна. Маргааш өнгөө нөгөөдөр байхгүй. Дөрөвдөд байхгүй. Ахсан байхгүй. Бүтэнсэн манай эд чинь тэгвэл саах юм шүү. Боммаа бүтэнсэд ямар олон тоглолт вэ? 6-аас август 8-аас бинэм. Энд 6-аас эхэлж байгаа бол энэ олон тоглолтуудыг
амжихгүй шүү дээ. Мангар өрөө болно шүү дээ. Чин бүтэнсээ өдөр шүү дээ. Сэтгэлүүлэхгүй юм бах та. Нэг гээд 12 мөр иргээ эхлэхэд бол хангалттай дуусна шүү. 1 2 3 4 5 6 7 8 9 10 11 12 13 14 15 16 17 18 тоглолт яаж амжих юм бэ? 6-аас өглөөл үүрээ дуусна шүү. What the fuck. Гэтэ schedule pending гэсэн байна л да. Гэтэ сони тэнгууд 10-ын тоглолт нь ингээд ойлгомжтой болсон байгаа байхгүй. Нэг ихтгэлэхгүй л амжихгүй. 6-аас эхлүүл амжихгүй. 7 гэж дуусна, 8 гэж дуусна, 9 гэж дуусна, энэ чи 10 гэж дуусна, 11 гэж дуусна, 12 гэж дуусна, 13, 1 цаг гэж дуусна, 2 цаг, 3 цаг, 4 цаг, 5 цаг, 6 цаг, 7 цаг, 8 цаг, 9 цаг, 10 цаг, 11 цаг, 12 цаг, 13 цаг. Оройн 6-аас тоглолтууд best of 1 явцсаар аваад өглөөний өдрийн 1 цаг гэж дуусна шүү дээ. Энэ нэг өдрийн 1 цаг гэж дуусна шүү дээ. Арай үгүй. Манай ажлахт биний минь чи бүр доор таацсан байх юм байна. Мазаал олсон чи таацсан. Скежүүл аваа гаргачихсан байлээ. Арай биш үдээ шүн мөндрийн шин үүр мүрээр тоолч идэг те. Lightning name гэж байна. Нээштэй 50 байл та. Ясна чи нэг lightning нээх гээд lightning-аас юу унах нь гэж ирэхэд нэг багцаах гээд байна. Зүгээр болно. Болно. No. Өмнөх өдрөлгөө хийгдэх юм блэ гинэ. Энэ урсуулах багтаа мэдээч юу? Юу гэж л орой явуулна арай үгүй. Би мах гаргацсан биш нэрээ яана. За одоо 7 цаг 20 минут амжихлоо. Тэсэж чи осигээд хүлээгээд нэр мах гаргацсан одоо би чинь тэгтээ эхэлчих юм бол 7-оос юу 9-өөс үгүй 7-оос 8 гэж дуусаад 8-аас 9 хүртэл нэг зав ш та. Тэр хооронд нь хоол ажих юм байна тий. Ах ямар кейс хэрэглэв. Энэ lightning case сонгоолгоод өгөөч гээд манай нэг үзэгчд гисэн. Lightning case өөрөө онгойлох гээд трофиг харах гэдэг юм биш үү дээ одоо. DR3 7-оос 9 цагаас мазалаа 9:30-аас август. Оо. 45% онгоолгоод би чи хийдэг онгоолгоч сая. 2 удаа 9 одоо 2 дахь 9 дээр явж байгаа. Тэгээ тийм 2 дахь 9 дээр гэдэг чинь 9 17 задлж яаж байгаа юм уу?
Бүгд боно гэж бүгд боно. Гэхдээ ер нь газ махаас ч юм тавьж. Асим морох тохиол. За окей. Бай. Дуусглаа хаалаа явсаа. За. За стрим хаалаа. Стрим хаагаад буцаагаад нээлээ. Стрим хаагаад буцаагаад нээлээ. Тэнгүүтээ таад маань холтлохгүйгээр буцаад төд бодлохгүй буцаад ороод ирээ. За гайс утгагүй. Окей. Буцааслаа.